Дэлхийн банкын сард уур амьсгал ба хөгжил талангаа танилцуулсан. Тэгвэл юуны өмнө тус тайлан яагаад чухал болох, мөн Дэлхийн банкны 100 аз ба номхон далайн бүсэд зориулан гаргасан тус тайлангийн гол зорилгын талаар хуваалцахгүй юу? Уур амьсгалын өөрчлөлт одоогийн байдлаар манай гаригт нүүрлээд байгаа хамгийн том асуудлуудын нэг. Эдийн засаг, эрүүл мэнд гээд бидний амьдралын бүхий л зүйлд нөлөөлж байгаа. Зөвхөн өнөөгийн бос ирээдүйн үеийнхэнд хүртэл нөлөөлж байна. Of our grandchildren. So this is a very important topic. Бид энд хүүхдүүд хичээл нарийнхаа талаар ярьж байгаа тул энэ өөрөө маш чухал сэдв. Countries all around the world are taking action first to reduce greenhouse. Дэлхийн улс орнууд энэ асуудлыг авч хилцэж хамгийн ихэнд уур амьсгалын өөрчлөлтийг бий болгоход нөлөөлдөг хүлэмжийн ялгарлыг бууруулах арга хэмжээ авч байна. The climate related impacts уур амьсгалын өөрчлөлтөөс бий болдог нөлөөллийг бууруулахаар ирмэлцэж байна. Тэгэхээр энэ сэдвийн хүрээнд Дэлхийн банк зөвхөн уур амьсгалын өөрчлөлт гэлтгүй, эдийн засгийн хөгжлийн тухай хослуулан тайлан бэлтгэж эхэлсэн. Тэгэхээр энэ тайланд уур амьсгалын өөрчлөлт болон эдийн засгийн хөгжлийн талаар нэгтгэсэн гэсэн үг. Бид тус тайланг Дэлхийн 70 гаруй оронд аль хэдийнэ хийсэн. Харин энэ удаа Монголд тайлагнаж байгаа. Тэгвэл уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэн Монгол улсад тулгарч буй хамгийн том асуудал юу гэж харж байна вэ? Мөн нүүрснээс хамааралтай байдал нөлөөсөн болов уу? First, I would like to say that Mongolia. Юун түрүүнд Монгол улс маш нарийн тодорхой уур амьсгалын өөрчлөлтийн асуудлуудтай нүүр тулж байгааг би онцлмоор байна. First, in terms of flooding, in the last 10 years, Mongolia. Үерийн нөхцөл байдлыг аваад үзвэл сүүлийн 10 жилд Монголд давтамж нь нэмэгдсэн. The frequency and the intensity of flooding in the years to come. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр эх жилүүдэд давтамж төдийгүй учруулах аюулын түвшин улам нэмэгдэх төлөвтэй байна. But not only the frequency but also the intensity. Жишээлбэл 2000-ад оноос хойш 5 жил тутам нэг удаа үер болдог байсан бол уур амьсгалын өөрчлөлтөөс үүдээд 2050 он гэхэд 3 жил тутам нэг удаа үер тохиодог болно. By the mid of this century we will have one desud every 3 years. Тэгэхээр тэр хэмжээгээр үерийн давтамж учруулах аюулын түвшин нэмэгдэнэ гэсэн үг. 2050 он тийм чухал хугацаа биш шүү дээ. Нэг л үеийн зай байна. Одоогоор Монгол улс уур амьсгалтай холбоотой 3 дахь томоохон асуудалтайгаа нүүр тулсан. To the potential fall in a global coal demand. Мэдээж энэ нь дэлхийд нүүрсний эрэлт буурч байгаатай холбоотой. On coal exports, specifically on coking coal. Таны мэдэж байгаачлан Монгол улс нүүрсний экспортоос ихээхэн хамааралтай. And with climate change globally there are very important. Тэр тусмаа гангийн салбарт ашигладаг коксчих нүүрснээс. The steel sector, meaning that at some point the steel sector. Уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэн дэлхийд дахинд гангийн салбарыг нүүрс төрөгчгүйжүүлэх чухал алхмууд хийгдэж байгаа. Coal export from China from Mongolia, sorry, could Ингэснээр хизээ нэгэн цагт гангийн салбарт коксчих нүүрсний хэрэглээ буурна гэсэн үг. In the beginning of 2040s. So again, Монголоос идэг нүүрсний экспортын хэмжээгээр буурах магадлалтай. More frequent and intense natural disasters, more intense and more frequent. Судалгаанд үүнийг 2040-од оноос эхэлнэ гэсэн байна. Тэгэхээр хугацааны хувьд тийм чухал биш. Цаашид байгалийн гамшигт үзэгдэл, үер ус, зодын давтамж болоод түвшин нь нэмэгдэх тусам нүүрсний экспорт өндөр дүнгээр буурч болцсошгүй. Давтамж нэмэгдснээр ирээдүйд гамшигт үзэгдлийн хор хохирол нийлбэр дүнгээр улам ихсэх магадлалтай гэдгийг судалгаа харуулж байна. Мөн эдийн засагт хүчтэй сөрөг нөлөө үзүүлж, ялангуяа Монголын нийт ядуу иргэд гамшигын дараа хамгийн их хохирол амсгаар байгаа нь судалгаанаас харагдаж байна.
Монгол улс ямар гол чиглэлд анхаарал хандуулж арга хэмжээ авах хэрэгтэй вэ? So in terms of reduction of Монгол улс хүлэмжийнхээ ялгарлаа бууруулахын тулд хоёр чиглэлд арга хэмжээ авах хэрэгтэй. there are two main areas that Эхнийх нь хэд өндөр байгаа бэлчээрийн малын тоо толгойг бууруулах. The first one will be Би ерөнхийд нь мал аж ахуйн талаар бус бэлчээрийн мал аж ахуйн хэтэтсэн тоо толгойг бууруулах талаар хэлж байгаа. I'm not saying livestock in general. I'm precising is extensive livestock herds. And the second Хүлэмжийнхээ ялгарлыг бууруулахын тулд Монгол улсын арга хэмжээ авах шаардлагатай хоёр дахь чиглэл бол нүүрснээс өндөр хамааралтай байдаг эрчим хүчний үйлдвэрлэл. Its dependency on coal for the production of energy. So we need to switch. Илүү сэргээгдэх эрчим хүчний их үсрлүү эрчимтэй шилжилт хийх хэрэгтэй байна. The bank proposes Дэлхийн банк голчлон 3 хүрээнд арга хэмжээ авахыг зөвлөдөг. its are measures to better Нэгдүгээрт түрүүнд дурдсанчлан байгалийн гамшигын давтамж. potential large drop. Түвшин нэмэгдэж байгаа тул хөдөө орон нутагт гамшигын менежментийг сайжруулах. The third group of measures Ойр ойрхон тохиолдох магадлалтай байгалийн гамшигаас хамгаалах, даван туулах арга хэмжээнд анхаарах. Үүнээс гадна амьсгалаас нь метанхийн ялгарч буй бэлчээрийн малын тоо толгойг зохистой хэмжээнд цөөлөх. Хоёрдугаарт Дэлхийн нүүрсний эрэлт буурах хөдөлгөөнд Монгол улс илүү сайн бэлтгэлтэй байх хэрэгтэй гэж бид тайландаа онцолсон. will need to be supported by important Гуравдугаарт нүүрсний хэд хамаарлаа бууруулж, оронд нь сэргээгдэх мөчийг илүү ашиглах хэрэгтэй. investments from the private sector. Тэгэхээр энэ гурван том реформыг зөвхөн төсвийн хөрөнгө оруулалт бус хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар дэмжих шаардлагатай. Finish by saying that Энэ чиглэлд их хэмжээний хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. changes that will be needed Эцэст нь мэдээж засгийн газрын түвшинд институтын шинжилэл хийх шаардлага байгаа. to improve the consistency of policies across the government, but also Жишээ нь засгийн газрын хэмжээнд бодлогыг тууштай баримтлахаас гадна яамдуудын болон орон нутгийн засаг захиргааны уялдаа холбоог сайжруулах хэрэгтэй. between local governments and the central government. Тэгвэл тодорхой салбараар харвал тухайлбал хөдөө аж ахуйн салбартаа шинжилэл хийхэд Монгол улс ногоон шилжилтийн хувьд нэн яралтай ямар бодлого шинжилэл хийх хэрэгтэй гэж зөвлөсөн бэ? I'd like to highlight, so the report highlights several measures. Энэ чиглэлд авах боломжтой хэд хэдэн арга хэмжээг тайланд дурдсан байгаа. The one in terms of Миний хувьд одоогийн малын тоо толгойг илүүд үздэг хөдөө аж ахуйн татаасыг шинчилж, малын чанарыг илүүд үзэх хэрэгтэйг онцолмоор байна. volumes of livestock instead of favoring Тоонд биш чанарт анхаарах тодорхой арга хэмжээнүүдийг тайланд санал болгосон. measures to make that switch from volumes to quality. Үүнээс гадна хөдөө орон нутагт ойр ойрхон эрчимтэй тохиолдож байгаа зудын үеийн нөхцөл байдалд илүү бэлтгэлтэй байхад анхаарах арга хэмжээнүүдийг онцолсон. Rural areas for more intense and more frequent episodes. Тухайлх юм бол эрд сэрэмжлүүлэх тогтолцоог хөгжүүлэх. Эсвэл мал аж ахуйн салбараар хязгаарлагдахгүйгээр даатгалын системийг сайжруулах. Мөн үүндээ тариалангийн талбайгч хамруулж болно. Тайланд байгалийн гамшигт үзэгдэл авах хариу арга хэмжээг сайжруулахын тулд засгийн газрын хэрэгжүүлж буй төсвийн их усрыг нэмэгдүүлэх. Мөн өөрчлөх арга хэмжээнүүдийг дурдсан. To better respond to these disasters. And perhaps finally I could mention that improving agriculture. Уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх мөн нэгэн чухал зүйл бол хөдөө аж ахуйн усны ашиглалтын үр ашгийг нэмэгдүүлэх гэдгийг эцэст нь онцлмоор байна. More action to respond to